Занга академ 4 бүл ирэдүүгээ бүтээ За сайн бацхан хүүхдүүд эо өнөөдөр уусны концентрацийн сэтгэвтее тасвал даалгавар ажилцаая. За 8 г хүхрийн ангидридийг 90 г усанд уусгахад уусны процентийн концентрацийг олноо гэж байна. За тэгэхээр ер нь ол оксидууд маань усттай харилцсан үйлчлдэг байгаа. За тэгэхээр хүчлийн оксид маань усттай харилцуу үйлчилж хүчлийг үүсгэдэг. А суурийн оксид маань усттай харилцуу үйлчилж суурийг үүсгэдэг битмит нэ за тэгэхээр хүхрийн ангидрид буюу SO3 маань устай харилцсан үрчлэхээр хүчлийн оксид учраас хүчил үүсгэнэ. За эндээс ямар хүчил үүсэх вэ гээд л H2SO4 буюу хүхрийн хүчил үүсэх хэрэгтэй. За тэгэхээр хүхрийн ангидрид 8 г ангидридийг усанд оусгахсан байна. За тэгэхээр энэ үед одоо хими урвал явагдаад энд хүчил үүсгэнэ шүү дээ. За тэгвэл энэ хүчил маань ахаачаашаа яах вэ гээд л уста харилцсан үйлчлээд энд хүчлийн уусмал үүсгэн. За өөрөөр хэлбэл хүчил маань у스타 харилцсан үйлчлдэг үү гэсэн. Уста харин холимог байдлаар уусмал үүсгэдэг гэсэн үг. За тэгэхээр биднээс энэ хүчлийн уусмалын процентийн концентрацыг олох ийм даалгавар өгдсөн байна. За тэгэхээр биднээс энэ бодгыг бодохын тулд хамгийн түрүүнд одоо энэ 8 г хүхрийн ангидред маань хичнэ хэмжээний хүхри өвчл үүсэх вэ гэдгийг олох хэрэгтэй. За тэгэхээр бидд бас энэ урвалыг молийн харьцаагаар тооцооийчээ. За 1 моль маан 1 моль хүхри ангидред маан 1 моль усттай харьцан үйлчлээд 1 моль хүхри өвчлийг үүсгэдэймэ. Урлын тشتглэс харахад молийн харьцаа маан 1 1 1 байна. За тэгвэл бидд бас 8 граммаа шууд молийн тоо мжиндэ шилжүүлчээ. За 8 грамыг за хүхрийн ангитредий молийн маст харьцуул чин за хүхрийн ангитредий молийн мас нь 9 грамм байна гэх юм 9 грамыг баханд моль за ингээд 0.1 моль гараад ирч байна за, за энэ бол одоо хүхрийн ангитредий молийн тоо юм за бид нс тэгвэл 0.1 моло одоо харьцаага бичих юм бол 0.1 моль 0.1 0.1 байна за тэгвэл бид нс энэ харьцаа уршлуудэд urtu uskh khukhiin ujliin massig olii. Za moyliin tom himjik tom m boyiin mass durchikh esto. Za 0.1 mol khukhiin ujliin ulsan uchras end hairtsanaas sarghad. Za eniga 98 mg grami kohan mol buu khukhiin m boyiin mass durchijin. Za inged urchkher 9.8 gram khukhiin ulsan baikhne en muruular. Одоо 90 г усны зарим ус нь одоо энэ дооролд орцсон. За уульцсан ус нь одоо энэ үхрэн үчилтэйга одоо хольдоод уусмал үсгэж байгаа. За тэгэхээр бид xmlns уусмалын масыг одоо шууд 8.5 90 г гэд авчиж олно. 98 г маань одоо уусмалын мас гэд авч удаж олно. За ягагтгүй л одоо мас хадгалагдах хуйлаар л одоо энд урал явсан ч гэсэн анхны Хэлсэн 2 бодисын мас маанууд урдлын дараачсан энэ мас маанууда хатагдлац байд гэсэн. За уралар одоо хий ялгарах. Тундас үүсгэсэн бусад тохиолдолд бол уусамлын мас хадгалагддаг байгаа. За тэгэхээр одоо урдлын үр дүнд үүссэн уусамлын процентийн концентрацийг олох юм бол за уусан бодис боيو хүчлийн мас маа 9.8 г мێک битэн уусамлын нийт мас тарицулж гэнэ гэт 120 үржиж нэ гэсэн үг. За ингэж болох юм бол 10%. Усмал үссэн байх нэ. За ингэж бидний хариулт С хариулт байх нэ. За өнөөдрийн хичээл үгээр дуусгаад хүүхдүүд маань баттгаад энэ дасгал даалгарыг гэртээ ажиллаарэ. За баярлалаа хүүхдүүдээ.